Эрдэнэ дарга эрхэм гишүүдээ. Эрүүгийн хуулийн шинжилсэн найруулга Монгол улсын их хурлаас 2015 оны 12 дугаар сарын 3-ны өдөр баталж 16 оны 9-р сарын 1-ний өдрөөс дагаж мөрдөхөөр тогтсон байсан ба дагаж мөрдөх хүртэл хугацаанд шинжилсэн найруулсан эрүүгийн хуулийг хэрэгжүүлэхэд шаарлагтай бэлтгэл ажил бүрэн хангагдаагүй байгаатай холбогдуулан Монгол улсын их хурл 2016 оны 8 дугаар сарын 30-ны эрүүгийн хуулийн шинжилсэн найруулга өөрчлөлт оруулах хуулийн төслийг хэлэлцэн баталж шинжилсэн найруулгын Найруулсан эрүүгийн хуулийг дагаж мөрдөх хугацааг 2017 оны 7-р сарын 1-ний өдөр хүртэл хойшлуулсан. Эрүүгийн хуулийн шинжилсэн найруулга дэвшилтэд зохицуулалт нэлээд туссан боловч практик дуг хуулийг нэг бүр хэрэглэхэд хүндрэл үүсгэх боломжтой. Гэмт хэрэг үйлдэлсэн этгээд ял завших эсвэл түүний эрх зүйн байдлыг дордуулах зохицуулалтаа хууль зүйн техникийн хувьд дутагдалтай утга найруулгын хувьд алдаатай заалтууд байгааг залруулах шаардлагатайгаас гадна эрүүгийн хууль зорилттой бүрэн хангах хүч заавал хэрэгжих хүн бүрд тэгш алагчлалгүй шударга хүч нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор эрүүгийн хуулийн шинжилсэн найруулгад нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсрууллаа. Энэхүү хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулахдаа Монгол Улсын Засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр, санхүүгийн хориг арга хэмжээ хэрэгжүүлэх олон улсын байгууллаас манад, манай улс төгсөн зөвлөм зэрэг заасан хэрэгцээ шаардлага холбогдох байгууллагуудаас ирүүлсэн тоо мэдээлэл болон эрдэмтдийн судлаачид иргэд хууль хэрэгжүүлэх байгууллагуудаас ирүүлсэн санал зөвлөмж үндэснээс гадна Оросын холбооноос холбооны бүгднээс Герман улсын эрүүгийн хууль олон улсын эрдэмтдийн хамтран гаргасан эрүүгийн загвар хуулийн зохицуулалтыг судлан хуулийн зарим нэр томьёо найруулгыг тодорхой болгож эрүүгийн хариуцлагын тухай ойлголт гэмт хэрэг нийгэмд аюултай шинж гэмт хэргийн шинжийг хэлбэрийн дэх байгуулсан боловч ялимгүй учир нийгэмд аюултай үйлдэл эсүүлдэхүү эрүүгийн хариуцлага хувь хүн хуулийн этгээд гарцаагүй байх гэмт хэргийг илрүүлэхэд бодиттой тусалцаа үзүүлсэн эрхүү байгууллагатай хамтран ажилласан тохиолдолд ялыг хөнгөрүүлэх чөлөөлөх гэмт хэрэг англиал түүнчлэл эдийн засгийн гэмт хэрэг авилгын гэмт хэрэг өмчлөх хэсгийн эрхийн эсрэг гэмт хэргийн бүлэх заасан гэмт хэргийн шин зэрэг асуудлыг тодорхой тусглаа. Хуулийг хилэлцэх шатанд уг хуулиар гэмт хэрэг үйлдэлсэн этгээдэд хориг ял оногдуулах шоронжуулах явдлыг багасгах гэх зорилтыг дэвшүүлж байсан боловч батлагдсан хуулийн тусгай анги заасан бүх гэмт хэрэгт хориг ял оногдуулахар байгаа нь хуулийн үзэл баримтлал дэвшүүлсэн зорилттой нийцээгүй эрүүгийн хариуцлах хүнлэг байх зарчмыг алдагдуулсан тул зарим төрлийн нийгэмд учруулах хор аюул багтаа гэмт хэрэгт хориг ял оногдуулахгүй байх үүнтэй холбогдуулан хориг ял оногдуулахар заагаагүй гэмт хэрэгт нийтэд тусдаа ажил хийх ялыг хэрэглэх бололцоог үрдүүлэх зорилгоор зарим хөнгөн гэмт хэрэгт ял оногдуулахгүй байхаар тусгаж хориг ялын доод хугацаа 7 хоног байсныг 6 сар байхаар зааж үүнтэй уялдуулан нийтэд тусдаа ажил хийх ялыг үндсэн ял тооцсон хэрэглэх нөхцөлийг үрдүүлсэн. 2015 оны шинэ эрүүгийн хуульд нийтэд тусдаа ажил хийх ялыг 440 заалтаас ердөө хоёрхан заалт хэрэглэхээр байсныг өргөтгөн хэрэглэх нөхцөлийг үрдүүлсэн. Мөн манай улс эдийн засаг хүн амын амьдралын төвшөнтэй уялдуулан торгуулийн нэг жиг 2000 төгрөг байсныг 1000 төгрөгтэй тэнцвэ байхаар өөрчиллөө. Түүнчлэн практик дуг хуулийг нэг мөр хэрэгжүүлэхэд хүндрэл үүсэх боломжтой гэмт хэрэг үйлдэлсэн этгээд ял завших эсвэл түүний эрх зүйн байдлыг дордуулсан хууль зүйн техникийн хувьд олон төрлийн хийдэл зөрчилтөй утга найруулгын алдаатай заалтууд байсныг залруулж байгаа. Ганцхан жишээ хэлэхэд залилан мэхлэг гэмт хэрэг үйлдэлсэн хүн хохирлоо барагдуулал гэмт хэрэг тооцохгүй ял шийтгэхгүйгээр хуульчилсан байсан. Энэ залилагч шалгагдаад шүүхэд хэрэгэн шийдэгдэхэд ирэхэд нэгийг залилж нөгөөхөө өөрийг дараад л ял шийтгэлгүй яваад байх боломжийг олгосон байсан. Гэмт хэрэг үйлдэлсэн бол эрүүгийн хариуцлага гарцаагүй хэрэгжихүүц байх, гэм буруу тохирсон байх нийтлэг зарчмыг хангах үүднээс гэмт хэрэг үйлдэлсэн хүн хуулийн этгээдэд хариуцлага хүлээлгэх, хорхоос өөр төрлийн ялыг өргөн хэрэглэх, торгох ялын хэмжээг бууруулах, авилга албан тушаалын гэмт хэрэгт оногдуулах ялын бодлогыг шангадах зэрэгт анхаарч ажиллалаа. Эрүүгийн хууль заасан зорчих хэрхийг хязгаарлах ялыг хэрэгжүүлэх шаардлагатай хүний нөөц хяналтын систем Монгол Улсын байр зүйн зургийг улсын нууцаас гаргаж тоон хэлбэр шилжүүлэх зэргийг шийдвэрлэх, холбогдох дэд үтсийг шинээр байгуулах шаардлагатай төсвийн асуудлыг шийдвэрлэхэд тодорхой хугацаа шаардлагатай байх тул зорчих эрхийг хязгаарлах ялыг хэрэгжүүлэх хугацааг хойшлуулахаар эрүүгийн хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсрууллаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлал болон хуулийн төслийг хэлэлцэх шийдвэрж өгнө үү? Анхаарал тавьсанд баярлалаа. Ямцөх цаадад баярлалаа. За, хуулийн төслийн үзэл баримтлалын талаар